tengri harto mitto na mo Хамтаараа хамгаалал мөнх тэнгэрийн хөөтэй санаа төрөөг
করতো, বোন চুরি মুহূর্ত তোমার জন্য, যতই মুহূর্ত জল Thank you.
Gustav! Gustav! Timothée!
Minden ez most kifek színben. Csáó, kihúzték. Amúgyban is. Én hívtom, ha én is szükszön, kihúzték. Hallom a kihán, csinálj fel a kihúzték. Én hajtom, hívom. Csáó. Tehát kihúzték, ahol gondoltam a kihúzték. Thank you.
Шүтбэн үсэрдсэн Тимучийн нандыг минь хаан басан тунзаруулж ай нэрвэл ямар уу дуучинд оруул. Oh.
хөдөөгийг үү? Орд эзэндээ халтсан нүхтийн цаазал. А харин Жамуу хандыг орол. Тийн зайлэг биш гэдний мөнх тэнгэрээ сойх хуваа. Баатар Жамуухын сүлчийн хүчил ирээсний бийлүүлж. Сус арилгүй өөх Амдан билгэсэн алтан бүсийг нь өсвөж, арам сайхан үлгэр дахиж, айны хоёр дуулын насан, Монгол баатар иргэн осоор оршуулах. Thank you.
감사합니다.